Танд Улсын их баяр наадмын мэнд хүргье. Юуны түрүүнд сэтгэгдлээ хуваалцвал сая нийтэд үзээд гарч ирлээ шүү дээ. За, сайн байцгаана уу? Ингээд та бүхэндээ бас улсын баяр наадмын мэнд хүргье. Тэгээ өнөөдөр наадмын нээлтийг Эмээ өвөө хоёртойгоо үзлээ. Манай Эмээ өвөө хоёр Ховд аймгаас зорьж ирээд бас улсын наадмын нээлтийг хамт үзээд наадмын нээлтийг маш сайхан зохион байгуулсан байна. Тэгээд нийт зохион байгуулсан бүх хүмүүстээ бас чин сэтгэлийн баяр хүргэж талархал илэрхийлмээр байна. Тэгээ Монгол улсынхаа өнцөг булан бүрийн бас үндэсний соёл тэ одоо бидний өвийг харуулсан, байгаль хангаагаа магтан дуулсан ийм сайхан наадмын нээлтийн арга хэмжээ боллоо гэж харж байна. Энэ жилийн хувьд өөрийнх нь бас их онцлогтой байлаа шүү дээ, тий? Тэглээ. Энэ жилийн хувьд бас их онцлогтой гал морин жилийн баяр наадам их сайхан болж байна. За, бороо хур тэгшэрсэн их сайхан бэлэг дэмбэрэлтэй өдөр бас наадмын нээлт болж байгаад их баяртай байна. Тэгээд эмээ өвөөтэйгөө бас ингээд наадам үзнэ гэдэг бол одоо их сайхан өдөр байна. За, та сэтгэгдлээ сайхан баяр наадам үзлээ, баярлалаа. Нээлтээ хамгийн гоё санагдсан зүйл нь танд юу вэ? Нээлтээс хамгийн гоё санагдсан зүйл юу байв гэнэ эмээ? Оо, ер нь тэр нь уугах юм болох бүгдээрээ сайхан харагдаж, бүгдээрээ сайхан үзэж. Одоо тэрэнд удахгүй байна гэдэг юм байхгүй. Улсын их баяр наадмынхаа Бүгд сайхан. Бүгд сонирхолтой бүр ач сайхан сонирхолтой юм болж байна. Баяр наадам чи ёстой гоё үзлээ. За. Анх удаага нээлтийн арга хэмжээг тэгээ Улаанбаатар хотод бас зорьж ирээд нээлтийнхээ арга хэмжээг үзэж байгаа. Тэр хотоос орж ирсэн. Хотоос орж ирээд одоо тэгээд ачаакаа дагаад өнөөдөр ийм сайхан юм үзээд явж байна. Баярлалаа. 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 За, та бүгддээ баярын мэнд хүргье. Бид нар яг уу энэ ач охиныхоо ивээн энэ нээлтийн үйл ажиллагааг үзсэнд маш их баяртай байна. Улс эх орны чинь хөгжил дэвшлийг бүрэн харуулж чадсан. Тэр нь одоо муу гэх юм ерөөсөө алга. Бүгдээрээ сайхан улс эх орн чинь их хөгжиж яд юм байна, дэвжиж яд юм байна. Маш их одоо сайхан зохион байгуулалттай их сайхан одоо үйл явдал болж өнгөрлөө. Тийм учраас одоо бид маш их өндөр сэтгэгдэлтэй байна. Бид нар одоо алас хол Ховд нутгаас зорьж ирсэн хэрэг үнэхээр сайхан бүтлээ гэж бодож байна. Нээлтийн үйл ажиллагаа урд өмнө бид нар одоо 90 насны зооглож байгаа улсууд дээр үеийн одоо хажууд нээлтийн үйл ажиллагаа гэдэг чинь ёстой үнэхээр гоё болдог юм байна. Сайхан үзлээ гэж бодож байна. Та бүгдтэй нь одоо сайхан наадаарай гэж хүсэж байна. Та бүгд эрүүл их сайн сайхан амьдарч явахыг хүсье. Та бүгддээ баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.